Сайн бацхан уу? UA Academy-ийн солонгос хэлийг сонгох үзэж байгаа та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За, солонгос хэлийг үзэхин өмнө багш нь та бүхэнд хэдгийн бяцхан зөвлөгөө маягийн зүйлийг хүргэх хэрэгтэй болов уу гэж бодоод энэ хичээлээ бэлдсэн. За, тэгээ энэ хичээлээ үзснийхаа дараа яг энэ багшихаа бэлдэг гэсэн зүйлүүдийн дагуу бэлдээд тэгээд хичээлүүдэд үзэхэд та тэр мань илүү дөхөн байх болов уу? Бас мөн үр дүн илүү их гарнаа гэсэн үг. За, өнөөдрийн хичээл маань бол зөвлөгөө одоо зөвлөгөө танилцуулга маягийн хичээл юм байгаа. Тэгээд таад маань заавал үзээрэй. За, нэгдүгээрт бол яг багшаага бэлтгэж байгаа одоо энэ солонгос хэлийг үзхийн тулд те таадад маань юу хэрэгтэй вэ гэдэг багшнанд чагсааж битсэн байгаа. Энэ бол олон юм ерөөсөө биш. Одоо хэл сурахад зайлшгүй шаардлагатай зүйлсүүдийг багшнанд оруулсан байгаа. Тэгэхээр таад маань энэ заавал гарынхаа доор бэлтгээрэй. За, нэгдүгээрт нь бол солонгос хэлний толь бичиг гэж байна те. За, солонгос хэлний толь бичиг бол заавал хэрэгтэй. Монгол солонгос, солонгос монгол хойлоо байх шаардлагатай. Та хэд маань дүрмээ сураад эхлэн тэгэнгүүтээ одоо ингээд үг одоо эндээс мэдээж багш шинэ үгнүүдийг өгнө л дөө. Гэхдээ та нарт өөрсдөө чинь толь бичиг байх юм аа л илүү үр дүнтэй байхгүй. Та нар өөрсдөө мэдхийг хүссэн үгийг хүн хайгаад үцхээрээ одоо мэдхийг хүссэн үгээ яг ингээд хэрэгтэй болсон үгээ хайхаараа айгүй толгойд нүлддэг. Тэгэхээр илүү хурдан одоо үг цээжлэх боломжтой гэсэн үг. А бахан багш нь одоо цөөхөө үгж ийн гэж чанд бодогдож магадгүй тийм үү? Тэгхийн болвол та одоо толь бичиг өөртч байх юм бол тэндээсээ хүссэн үгнүүдээ монголоор нь хайж агаал тэгэл солонгосоор ингэдэм биш тэгэл бичээл хадаал хадаал тэгээ тэргээ цээжлээд явхад бас болтно гэсэн үг байхгүй юу. За, тэгэхээр энэ солонгосын толь бичигийн хувьд бол би одоо онлайн одоо iPod зөндөх байгаа штэ тий. Тэс Мишель гэдэг нэг аппликейшн байдаг. Эм ус хэрхэлсэн Мишель аппликейшныг та сонгож болно. За, миний хувьд бол ерөнхийдөө би одоо app гэхээсээ илүү хүн номтой харьцуул айгу цаастай харьцаасаа гэж байгу боддог ном. Тэ цаасан номон дээрээс ингээд хаагаад үсгнүүдийнхаа ядаж байршлыг хүн тогтоод сурдаг. Одоо солонгос үсгч ABCD гэдэг шиг бид нэ Канада гэдэг одоо үзээд явсан тэгэнгүүд үсгийн одоо дарааллаа тэр ном үд барих юм бол илүү сайн сурна. Мөн ном дээрс нэг үг хайх га нилээд эргүүлж аваад өө энэ үгийг чинь бас ингэдэм байж тэ гэх жишээтэйгээр айгүй их хүнд хэрэг болдог байхгүй. Тэгэхээр би бол номын үгсээс тэгээ айгүй баялаг тайлбар нь маш сайн. Тэгээд нэг солонгос хэл бичгийн одоо энэ толлон дээр бол солонгосны толь бичиг дээр одоо тэр муйсын билүүд нэг юм ногоо ном байдаг том тэби бол тэрийг бол санал болгомоор байна. Тэр номыг олж авахыг бодорой. За, ер нь бол гэдэг ямар ч толь бичиг болно л да. Им том ногоон авцтай тийм зузаа нэг муйсаас гаргасан ном байдаг санагдаад байна тийм. За, хоёрдугаарт нь болохоро шинэ үгийн тэмдэгт нэх хэрэгтэй та хэд мэн. Заавал хүн ер нь одоо ном унших юм бол би тэрийг харж гин. Тэгээд дараа нь бичих хэрэгтэй. Биччихээж толгойд нь бүр илүү сайн суудаг. Дараа нь тэгээд тэр бичгч чиний өөрөө ч одоо дата чиний өөрийн мэдээлэл чиний өөрт хэрэгтэй юм болчиход байгаа байхгүй юу. Дараа нь чи тэр чинь ном болчиж байна гэсэн үг шүү дээ, тий. Надад багшаахаа өгсөн шинэ үгнүүдийг ялгаа бичих юм бол дараа нь яалаа хэлээ гэж бүр тэмдэгт дээрээс бүх дүрмэн бичсэн тэмдэгт дээрээс хайгаад байхгүй. Зөвхөн шинэ үгээс өхөөл тэмдэгтээс даалгавраа хийхэд ч гэсэн хялбар байна. За, тэгэхээр шинэ үгийн тэмдэгт та бүхэн маань заавал гаргаарай. За, гуравт нь болохоор энэ бас бас маш чухал. Ерөөсөө энэ маш олон чухал дүрэн байгаас хамгийн чухал гурав нь багш нь бичсэн. За, тогтмол тууштай хичээлээ үзэх гэж байна. За, ерөөсөө энэ дээр бол нэг өдөрт бүгдийг нь үзэж дуусгаж болохгүй. Яагаад вэ? Юу ч ойлгохгүй. Нэг өдөрт нэгээс хоёр дүрм л үз. Хоёр дүрм ч юу н хэцүү. Тэгэхээр нэг дүрмээ л ерөөсөө яг өөр юм болох тий. Одоо шинэ үг ахмаа шинэ үгээ тэр дүрмээрээ бүгднгээр нь хувилгаж үз. Яг одоо тэрийг өөртөө ойлгохтлоо үзэх хэрэгтэй байхгүй. Тэгээд хамгийн гол нь тууштай үзэх хэрэгтэй. Нэг өдөр үзэл дусгаж болохгүй ахын тий. Өдөр бүр ч юм уу эсвэл 7 хоногт 3 өдрийг заавал зарцуулаад нэг үзэгтээ нэг цаг юм уу нэгээс 2 цагийг ч юм уу солонгос хэлэндээ зарцуулаад явах юм бол ер нь маш сайн хичээл болно. За, мөн солонгос хэлтэй багш надаа та нарт нэг тип маягийн юм үгий гэх юм бол одоо ийм байна л да. Монгол хэлтэй монгол хүмүүс солонгос хэлийг сурахад маш хялбар. Яагаад хялбар вэ гэвэл одоо энэ өгүүлбэр зүй. Өгүүлбэр зүүн Монголтой яг ижилхэн. Монгол хэлэнд бид нар юу гэдэг вэ? За, энэ жишээ авсан байгаа. Би машин авсан гэж байна, тийм үү? Англи нь болохоор арай ингээл өгүүлгдэхүүн өөр газараа ороод өгүүлгэхүүн нь үйл үг нь ингээл урт тань ороод явдаг шүү дээ, тий? Тэгтэл монгол хэл бол би машин авсан гэж аа солонгосоор ч гэсэн яг л адилхан. Би машин авсан л гэж хэлнэ. Нэга чарс ассоо. Би машин авсан. Яг өгүүлбэр зүүн бүр яа гэж хэлэх байхгүй. Зарим бүр зүүр үгнүүд нь ч гэсэн ижилхэн. Тэгээд бид нар чинь бас нөгөө нэг Азийн орн учраас ёс заншлын хувьд ч гэсэн төстэй тий. Тэгээд солонгос кино Монголд бас их гардаг гэж хэлэхөө солонгосыг сурахад ер нь бол монгол хүнд маш хялбар байх олон давуу тал байгаа. За, хоёр дахь жишээ нь дүү хоол идэж байна гэж юм тий. Тэгэх юм бол би яс энэ дэр түнзэний пабл могоё.
Яг л адилхан. Би дүү хоол идчихээн л гэж хэлж байна. Энд бол ийм учраас үйлбэр зүйжлэх учраас сурахад маш хэлбэр. Тийм учраас та хэд маань одоо нэг айгаал шинэ хэл сурчин гадаадад сурчин би чадхоо л гэж айж юм юм юуч байхгүй. Яг ингээд тууштайгаар багшихаа хичээлээ дагаад хий гэсэн зүйлээ хийгээд цээжлэхсүгээ цээжлээд дүрмээ маш сайн ойлгоод явах юм бол маш хэлбэр. За тэгээд мөн гадаад хэл сурахад юу хоёр зүйл маш шаардлагатай тий. Нэгдүгээр нь дүрм. Дүрмийн багш нь эндээс та нарт заагаад өгч нь богино богино сонирхолтой тий хэлбэр хичээлүүдээр багш та нарыг бэлтгэж чинь дүрмээр нь тийм үү. Гэтэл нөгөө талаас та гэдэг юм байх хийх ёстой зүйл бол шин үг. Дээр нь тууштай байдал гэж багш нь байнга хэлж байгаа тийм. Шин үгээ маш сайн цэжлэрэ. Дүрэн болоод шин үг хоёр хойлоо надад байх юм бол тэр гадаад хэлээр би олол зүгээр юу ч ярьж чадна. Тэр гадаад хэлээ маш сайн эзэмшсэн гэж өөрийгөө одоо тооцож болно гэсэн үг. За тэгэхээр энэ бяцхан зөвлөгөө багш нь таад дээр зориулж бэлдсэн. Өнөөдөр шинэ солонгослыг шинээр үзэж эхэлж байгаа хүмүүстээ энэ зөвлөгөөг зориулж бэлдсэн байгаа. Тийм учраас таад маань өнөөдрөөс эхлээд хичээлээ яг тогтмол цагт өөрсдөө хуваар гаргаад ч юм уу те тогтмол цагт хичээлээ тууштай сайн үзэрээ тэгээд бэлдэх ёстой хоёр зүйлээ словар те шинэ толь бичиг болон шинэ үгийн дэвтэр хоёроо сайн бэлдээрэй. Мөн бас одоо хичээл мэдээж бичээл бичгээд өөр дэвтэр цаасаас бас хэрэгтэй. Дүрмийн дэвтэр цаа дэвтэр бал тэрийг бас бэлдээд. За тэгээд одоо бүгдээрээ эхний хичээлдээ орцгоё. Хичээл нэгээс эхлээд үзээд яваарай. Бүгдээрэнд нь солонгос хэлийг амжилттай сурахт нь бүгдээрэнд нь амжилт хүсье. Үргэлж юу актемтэй хамт байгаарай. Баярлалаа.